би баруун бүсийн хөгжлийн төвөөс төлөөлөн оролцож байгаа. Манай баруун тав аймагаас нийт 80 бизнес эрхлэгч эмэгтэйчүүд уг харах хэмжээнд бөөндөө оролцож байна. За энэхүү арга хэмжээ маань улсын хурлын даргын ивэлдэр зохион байгуулагдаж байна. Анхны алхам нь явж байна. За энэ ажиллагаанд бөөнөр оролцсонд маш их баяртай байна. За энэхүү арга хэмжээ маань ер нь эмэгтэй бизнес эрхлэгчдийг санхүүгийн чиглэлээр нь дэмжихтэй зөвхөн Улаанбаатар чиглэлд биш үндэсний хэмжээнд бүх орон нутгийнхаа төвшөнд нэгдүгээр эмэгтэйчүүдийнхаа санхүүгийн боловсролыг энэ бизнес эрхлэх талаар нь мэдлэгжүүлэх, хоёрдугаарт бага санхүүгийн чиглэлд нь бизнесийн эрх зүйн орчинд нь таарсан яг нөгөө фокус зээлийн хүүгийн бууруулах тал дээр нь анхаарч өгөх. За нөгөөтэйгүр зээлд шаардлагатай барьцаа хөрөнгөтэй зээлийн нөхцлүүд байдаг. Энэ дээр нь уян хатан хамтарч ажиллах судалгаагаар харагдаж байна. Бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн зээл аваад иргэн төлдөг хувь нь маш бага байгаад байгаа байхгүй юу? Энэ дээр хүртэл цаг хугацааны хувьд ч гэсэн яг бизнестэй уялдуулаад дэмжиж ажиллаад өгөөрэй гэж хүсэж байна.